бол ардчилсан намын гишүүн. За ардчилсан бас анх төчтэй нэг баг гэж бодож байна. Их улс төрд бол их олон жил зүтгэж байгаа тийм ээ. Одоо бас яг ер нь энэ нийгэм улс төрийн байх нөхцөл байдал юу болоод байна гэдэг дээр бас таны бодлыг сонсон зүйтэйх гэж бодож байна. Хөл өрөө төгт очсон байгаа тийм ээ. Та жишээ нь яаж ирэв? Гэхдээ би танаа машинаар л ирлээ. Гэх мэтчлэнгээр ер нь нэг юм одоо төр төсгөөс гараж байгаа шийдвэрүүд за энэ ард иргэдийн бас яг амьдралтаа хэр уялдаж байгаа гэх мэтчлэн дээр таавал одоо чинь иргэн хүн иргэн талаас бодлоо хэлбэл би жишээ нь одоо иргэн хүний хувьд бол зайга барих гэж оролдож байна. Тэ мэ? Гараа байнгу гай гэж бодож байна. За энэ тэнүүгээр хамаагүй яваад байх шаардлагагүй бол одоо тэгээд явахгүй бай гэдэг ингээд үүргээ бол тий үүргээ одоо иргэн хүнийхээ хувьд гүйцэтгэх ёстой үүргүүдийг гүйцэтгэж явж байгаа гэж ойлгоод байгаа. За нөгөө талд нь бол юу байна вэ гэхээр бол төрийн алба гэдэг чиж байгаа. Одоо энэ бүх асуудлууд чинь зохицуулж явах ёстой нэг төрийн алба гэдэг байж шээ. Тэгээд тэнд чинь 200 мянган хүн байж байгаа байхгүй юу? 200 мянган хүн. Тэгээд энэ хүмүүсийг зөв зөв зохистой зохицуулаад чиглүүлээд ажилуулж чадчихна уу гэдэг асуудал бол яригдах ёстой юм. Яг нэг нүгэлт бол би хувьдаа юу гэж үзэж байгаа нөхдөр бол энэ төрийн албан хаагчдыг бол зөв зохион байгуулж чадахгүй, зөв дэжилж чадахгүй байх гэж үзэж байгаа. Тэм учраас өнөөдөр одоо энэ олон тохиолдлууд гараад байна л гэж ингэж үзэж байгаа шүү дээ. Тэгээ хамгийн наад зах нь одоо төрийн албан хаагчдын тэр цуглуулж байгаа мэдээлэл дээр ажиллах тэр бололцоог нэрс нэмэгдүүлж өгөөд хаана юу болоод байгаа вэ, ямар учир шалтгаан байгаа вэ, ямар давтамжтай явж байна, одоо өнөөдөр тохиолдол гарлаа гэхэд тэр нь хэдэн сарын дараа яаж давулгаалах вэ гэх мэтчлэн энэ бүх юмнууд тавч нь хийгээд энэний дагуу арга хэмжээнууд авчихсан байх хэрэгтэй байхгүй. Гэтэл харамсалтай нь бол тэгж чадахгүй байна. Туршлага дутаад байх шиг байна, мэдэхгүй байх шиг байна. Аа тэгээд мэдэхгүйгээ юугаар одоо орлуулж байгаа нэгтэр бол захиргаадлын аргаар л орлуулж шүү дээ. Тэр захиргаадлын арга нь бол үннийг хэлэхэд бол одоо ард иргэд дээр бол нэлийн хүнд тусч байна. Бизнесийнхэнд бол маш хүнд тусч байна. Тэгээд одоо саяны хэд хэдэн судалгаануудыг харж байхад бол ер нь бизнесийн одоо энэ зах зээлд идэх ихтгэл бол нав сунж явах жишээтэй. Тий. А энэ хөл хорио тогтоосноос үүдж байгаа тэр орлогын бууралт, за тэгэл одоо үйл ажиллагааныхын доголдол моголдол бол 60-70% төрөнд явж байна лээ.